다복인데 자, 다복인데. 자, 다복인데 Монголын бүх ард түмэндээ цагаансарын мэнд хүргэе. За, тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр 30 наснуудын нууцлыг шинж. За, эхэлцгээх үү? Эхлэе. Заг бүтээнд энэ өдрийн мэнд хүргэе. Volumplus телевизийн Volumjoy нэвтрүүлгийг хэлж байна. Өнөөдөр надтай хоёр тусгай их юм орж байгаа. Нэг нь Шүнийн хаан Беги. Хин гэсэн бэ? Беги гэнэ. Энэ чинь уран зайгийн нэслэ тий. Тийм үгүй юм. За баярлаа. Баярлаа. За одоо чи бэр. За. Нэг нь айлын салбарыг батсан. Санжа. Өнөөдөр юу ярилцах вэ гэхээр 30 наснуудын нууцлыг шинж. Энэ болохоор ганг. Юу би ажил comedy lab-ийн comedian аа. Би ихтэй ганхтай хамгийн анх нөгөө юм танилцчихсан шүү дээ. Гадаад явна би ажиллаж байхдаа нөгөө Bloomberg-т ажилладаг гэсэн аа. Тэгээд томилтоор хамт урагшаа танилцуулж авчих. Чи одоо хэдэн хүн таньдээ энэ одоо Монголын баг бүх хүнийг таньдаг болгоо. Чи нөгөө нэг Монголд яг төгсчөнгөтэй явцсан болохоор би ч нэг тодорхой хэмжээнд ажиллаж ирсэн болохоор чинь бас нэг Монголоос нь гэдэг хүүхэд байгаад гараад аадлаа. За. Яг л комеди юм шиг биш юм шиг үнтэй гурлаа. Тэгээ яг хөө тэгээ нэг юу босромог ертөнцийн л юм. Гэр нь аа. Тэгээ бид гурвыг та бүхэн шадар гурван цэрэг гэж харж аж магадгүй. Ууланд бол садар гурван цэрэг. Чи үнэхээр комеди юм аа хөшөө. Яг садар гэхээр заавал тэр нэг юм шүү дээ тий. Тий. Чи ажлыг садарлаж болно тий. Жохон ба. Чи бид хоёроос нэг жоохон садарлаг уу? Та бүгд бид хоёрыг садар хоёр гэж харж байгаа магадгүй бид хоёр садар хоёр биш. Сайхан хоёр хүмүүс сууж байна. Аа яа одоо тэг юм байна л та. Жохон бас энэ тий ингээ үгийн толгой молгоо холбоо л шүү дээ. Толгой молгоо холбоо л та. Тийм чи хоёр тий садарт орох уу? Тгийч хийв ярьж байгаа. Подкаст сонсдог хүмүүс л дэж л боддог. За за үгүй бах уу. За энэ нэг асуулт байна. Баг байхтай үргээ 30 настай ямар хүн болно гэж боддог байсан бэ гинэ? За цаашаа эднэрээ харилдаг үү? Байхтай 30 настай та яг ямар хүн байна гэж боддог байсан бэ? Би хизээч 30 хүрнэ гэж бодож байгаа юм шүү дээ. Юу хойртой амар том санагддаг байсан шүү дээ. Тэсэн чи одоо ингэж 30 хүрчлээ шүү дээ. Тэггүй энэ юм шүү. Үнэхээр мэдлэг бол 40 хүрэхгүй юмсан л гэж бодож байна. 40 хүрэхгүй. А би бол яг ийм л байж чадсан. Ийм л байх. Ямар ээ? Би юу? Би өндөр, царайлаг. Аа, олонний танил. Тэгээ баян болно гэж боддог байсан. Йоо, захгүй байна. Бүгмийн яг 50-50% дээр явж байгаа. Царай нь 50% дээр. А? Гүүштэй 60 хэрэг. Харин нуруу хоёр нь бол ингээд зогсчихж байгаа. Одоо доош нь нэстэй. Чи юу гэж боддог байсан 30 хүрэх. Би яг нөгөө санжаагийн хэлдэг шиг 30 хүрэхгүй байх гэж юм бод. Үгүй хүрэхгүй байх гэж нэг юм 30 гэж бүр нэг юм амар баг нэг ер мэр гэж байгаа юм шиг яг тийм тоо шиг санагддаг гэсэн юм 30 мөчтэй ихч ах гэхээр ингээд үе нэг амар хөшин мөшин царайтай. Тэгээ одоо ингээд өөрөө ингээд 30-тайгийн харахаар ингээд ерөөсө итгэж өгөхгүй байгаа нэг юм dream dreams юм зүйлсэн. Яриа хөшөлтэй. Чи байна. Ань хаалт бодолт бодолт ер нэг нэг имерхүү. Мэдгүй би өөрөө ер нь 30-тай гэж нэгт одоо ч гэсэн амар бодохгүй байгаа. Тэгээ ер нь тэр үед ч гэсэн бодож байгаагүй. Ер нь би ингээд зогсож байгаа хаа миний насаа. За минь нэ зүг гэж боддог гэсэн. Яриа 30 хэрэг байгаа. Ямар амар дийлж байна аа. За за. Хөөе энэ манай 3 садар зэрэг надтай байна заа ёо. Йоо за за. 30 хүрэхэд хаяа 2 жил тутуу байна. Би 30 хүрэхтэй. 30 хүрэх гэж байна. Уусаа л айдлах шүү дээ. 3 сар одоо доошлоо шүү дээ. Арай болоо. Доошлоо доошлоо ганц нэр очихгүй л үүдээ. Би бол. Үнэхээр таны хэмжээ юм гэж одоо үеийн залуучууд ярьдаг. За энэ үхтээ хэр санаа нийлж байна? Та юу н хөгшин үү? За би ахыхаа насан дээр дахшгүй яваарэ. Тэгж лээ та одоо. Ганга. Миний байрсуурам. Тэгвэл 80-аад оныхны та нарыг тижээж байна. Баярлалаа. Би юу? Аа. Имзэглдэггүй шүү дээ. Одоо тэгэл
үнэ шүү дээ. Гэхдээ гэхдээ би ч яг ийм бохгүй. 90 оны 11 сар гэдэг чинь 29 дээ бохгүй. Оо. Би нэг ч мэдэхгүй хүрэх байгаад байна. За за. Оныхны зохиолын дууны концепт болно гэдээ одоохондоо байгаа л байгаа. Биш гэхдээ тэр чинь яг үнэнгээсээ нэг сүлийн 80 оны хөгшчүүд гэж байгаа болохоос 90 гэж арай гараг байсан баг. Тэгтээ хөгшчлээ те. 30 хүрээд хийсэн хамгийн санаж байгаа шүү. Би бас яг тийм 11 сард хийхэр чинь. Тэгтээ 90 оных нэг амьд юм уу, амьд юм уу гэд. 90 оных гэж ярьдаг болсон юм уу? 80 оных нь 70 оных амьд юм уу гэж ярьдаг байсан мэт. Ирлөө орсон юм уу? Ирлөө орсон орсон. Энэ тэнэг үйлдэл чинь юу байсан бэ? Би чөө. Хавсраа хавсраа дэр намгийн тэнэг нэлсэн бол. Гөө гөө та нар буруу яриад байна. Би тэр өхнийг хавраагүй хавсраагүй. Би морцсон. Ахны юмш яат шүү дээ. Яа юм бэ? Михэ мэд. Гөө гөө тэгээд хамгийн тэнэг нь яг л тэгээд. Тэс ой нэвтрүүлэхэд нь орцсон л байна. Алтаа гэх нь чааш, оноо гэх нь чааш яг л тэгээд. Тэрийг рейтинг гэх үү юу гэх үү гэдэг. Яг энэ энэ зүйл. Тэнэг зүйл. Тэнэг зүйл. Тэнэг зүйл. Гэхдээ тэнэг зүйл хийгээд байхгүй болох хэрэг гайгүй. Аа. А байхгүй байна. Тэр нь би чи айгүй тийм үү? Би ер нь амар их тэнэг юм хийдэж штэ угаасаа. Зөндөл байгаа штэ. Ер нь баг тэгэл одоо тэгэл нөгөө нэг тэгэл баг тэгэл хийсэн бүх юм нь амар тэнэг штэ. Одоо бодохгүй нэ тийм тэнийг биш байсан бол одоо тэгээд амарлаа гэж явж байгаа байлгүй дээ. Уус амьд цаавртаг ярьдаг шүү дээ. Аа тэг хичээлээх талсандаа л их харамсч өгдөө юм да. Чиний биений хамгийн 30 нас хүртэл хийсэн хамгийн тэнэг үйлдэл гэсэн үү? Тэнэг үйлдэл. Одоо ингээд 30 нас хүрэхээр айгүй ингээд юм ухаан тийм ярих гэдэг болчихдг юм байна. Тэг ганц л үл хараад хайр байл. Ойдаг байдаг. Миний мө булхан энэргэл тэ. Тэгэл гэдэг байсан. Тэгэхээр тухайн үеийн хүмүүсийн нэг амжилт, одоо хүмүүсийн амжилт хоёр шал ондоо зүйл бол. Химжилт одоо тэгтлээ. Химжилт нь. Хамгийн анхны шохорхол. За тэр үед юу хідэн настай байсан бэ? Нөгөө нэг ингэдэ штэ тэ. Бидний бочил, бидний бочил. Нөгөө нэг ялгарч штэ. Сайн байж байгаа хайртай болно гэж хүмүүс ярьдэ штэ. Би бол тэрэн дээр санал нэгдэг байхгүй. Яа тэгвэл энэ сайн бол чинь гэдэг чинь нэг өсөндөө жижигхэн хайр үүсчихэж байгаа. Тэр хайр их баг уу гэдэг л ер нь тэр юу штэ тэ. Би зүгээр тэгж бодд энэ. Тэгэхээр зүгээр яг одоо тэр үеийн хүнд хорхож байгаа зүйлийн өнцг нь бол шал ондоо болцсон. Одоо үгдээ маа 30 хүрчэнгүүт ч юм би одоо гэр бүл зохиогоогүй байлаа гэж бодож байгаа. Тэгээд ингээд тийм зүгээр л хараал за энэ хүнтэй одоо баг одоо ингээд суухал хүнээ хайж эхэлнэ гэсэн үг шүү дээ. Ер нь бол би зөв яг хаа тэр өнцгөөс нь харахад бол тэр үед бол ингээд л өнгөрнө гэж боддог байсан бол одоо бол за ингээд л цаашаа явна гэж боддог болсон. За. Эрэгтэй хүмүүс ингэж боддог юм байна. 30 хүрсэн эрэгтэй хүмүүс. Миний зөв гэж боддог. 30 хүрсэн эмэгтэй хүний хувьд уу? Тийм. 30 хүрэх байгаа эмэгтэй хүний хувьд. 30 хүрэх байгаа эмэгтэй хүний хувьд аа мэдээгүй миний өнцг одоо бас нэг арай өөр өнцг гэж магадгүй би чинь яа гэвэл залуудаа суугаад үдцсэн гэр бүл зохиод үдцсэн үнийв. Одоо бол надаа би тийм амар гэс хүнтэй амьдрал зохиохоор ч юм эсвэл хүнтэй ингээд нөгөө нь харилцаа тогтооч эхлэхдээ яг энтэй би одоо суух гэж байгаа гэсэн өнцгөр бол харддаг. Зүгээр л амар залуу насны эдэлч гэсэн өнцгөр харддаг. Магадгүй нөгөө сууч зүг үнийв бол үрэж магадгүй чиний үед. Би өрөнтэй гэж нэг юм харилцаа эхлүүлэхдээ ингээм өмнө боддгоо одоо юу гэдэг за энэ хүнтэй л нэг суух ч юм уу тий одоо яг уу энэ залууг юуд бол хэлж ийн л 30 хүрж байгаа болохоор нэг юм жоохон суух хүнээ хайдаг ч юм уу тий нэг тиймэрхүү өнцгөр хайдаг байх гэж эхлээд ер нь бол тэгэж миний яг өнцгөөс үзвэл би бол тэгэж хардггүй ягаад гэвэл эхлээд тэр чинь болох нь болохгүй юу тий нэг хэдэн сар уулзаж үзэн тэгээ дараа нь за энэ хүн дээр нүг ирэхэж болох нь тий дахиад дараагийн төвшин лүгэ тэгжээж дараа нь суух гэж бодох хаа ер нь өмнө тэгэж юм ингээд одоо фестлинг одоо юу гэдэг лээ тодорхойлоод ингэж нэг юмд хамрууллахыг хүсдэггүй тэгэх юм бол тэг ер нь дандаа буруудчихдаг дараа гэж 30 хүрсэн хүн хэлчих юм эмэгтэй хүн за нэг тийм л жоохон ялгаа байх тэрнээс яг нэг сайн хайртай гэдэг шиг тэгэл ер нь бол цаана байгаа юм нь бол адилхан хэврэл
Та юу ич юм бэ? Миний өгш буруу нэвтрэлтээ орчихжээ. Яа ч юм бэ? Туршлагатай болоод ирсэн шүү. Аа, энэ үү. Анх бол би одоо юу шүү дээ, одоо төгс гангтаа сурч ин би одоо анх бол нэгдүгээр ангид аягүй туршлахгүй байгаа шүү дээ. Одоо ингээд чамтай очихтай ингээд. Төгс ганги төгс курсны оюутны шиг байна шүү дээ чамтай одоо. Алийн барин дээр арай гараг байгаа юм байна тийм. Алийн барин дээр арай гарч амжаагүй. Дунд нь торгоогод байгаа. Ямар амар бүрийн ярьж байна. Бүрийн ярьж байна шүү дээ. Аа. Юуны асуудал баха? 16 та байх үеийн шахарлал нь юу гэхээр би арай өөрийгөө боддог байсан байж магадгүй байх. Бодоё ч юм даа. Өөрийнхөө сэтгэлийн таашаал гэх юм уу те. Одоо бол эргээд өгөх тал дээр ингүүл тэрхүүнд гоё байдаг болов уу? Тэгвэл гоё байдаг болов ч юм уу те. Чи миний бодож байгаа юм уу? Яг л чи ганиг атистэй даа шүү. Тэгвэл бэтэ би юу болоо гэж чи. Чи дараа нь зүгээр үү? Би бол өөрийгөө тэгж боддог. Яг хүмүүс бол намайг нэг 25 6 мураат гэж яриад байдаг шээ. Тэгээ ер нь ихтэй миний нэг царигч хүмүүс сонирхдаг юм дөө. Тэгэл. Чи яаж өөрийгөө тэгж боддог? Юу яа, хөөд юм чи. Эхлээд жоохон жоохон дүүнэр ирчихэл хөшөөл гэдэг чи. Тэгэхээр би одоо насаасаа залуу харагддаг учраас өөрийгөө л Энэ өөрийгөө үздэг сууж шүү дээ. Сахартай зурга үздэг. Бүрээм бүр амар юу сууж байна. Чи авралгүй харагдаж байна. Хүн айж нохоо гасталмаар л харагдаж байна. Хитээс нь зурна. Энэ ажид цуг авах усын квентэнд ичирсэн. Аа. Никсийн шидэгч. Өө хин дээр харагдаж байна. Цаваа юм. За ер нь бол Аз энд Европт амьдарч байгаа болохоор айгүй гоё байдаг. 30 та гэдгийг мэдэрдэг. Хүмүүс ер нь дандаа нэг 23 та юу эсвэл 24 та юу. Саад замаар хэдин тий. Хүүхд мөхтэй чи юу? Харин тий. Гэтэ ингэ 6 та гэлдэ тэгээд бүр ингэ өнкөрч байна, тухаалж байна. Ингээд зэрэгж босчих нэрээ юу нэрээ юу дахиад унж байна. Уу заримдаа нөө супермаркетад ороо пим юу хав гэхээр ингээд агасартаа уузуул гэдэг асуугаад байдаг. Тэгэхээр заримдаа ингээд жоохон баярлаад оо гэд заримдаа болохоор ер нь бол таалагддаг юм ингээд яг шууд жоохон англи руу ингээд нам хий гэдэг тохиолдолд би бас ингээд 30 таа явмаар л ч та. Болцон дээрэ гаргаж ирсэн хамгийн тэнэг үйлдэл ээ. Ер нь бол би ч айгу болцон дээр амар чэдэл мэн штэ. Оо. Нэрэ яг амьдралтай бол над чи амар жийлхэн зал واخгүй. Аах би бүр комеди хийж ингээд нэрэ юу. Амар жийлхэн зал юм. Бид нар ч нэг хүүхэд байхдаа ингээд сасаар байлж мэлж тэг л охтууд энэ сайн охныхоо нүүр мөрөд тасмасаар угаадаг байсан. Яг манай хүү яг тэр сурсан занга тавиаггүй байсан байгаа. Сурсан занга тавиаггүй. Тэ. Хамгийн тэнэг нь баргал тэр байхад. Хавирч амчаад барь арай гэж цогцтой. Чи түрүү өөрөө наа чи хавирах биш гэсэн юм зү? Уу гадаа батэрчаад их юм. Тэгээд нэг юм хийчихээ чад. Нуурын дээр батаа гарах үед яадаг. Би бол нэг тоодгүй мод юм уу? Дараа шахуулна хэрэгэл. Яг ийм зэрэг байна шүү дээ. Хин шахдаг. Би шахдаг үнэн сууж шүү дээ. Амар шахна нөгөө. Зүгээр маргааш нь зүгээр нэг хэдэн үнтэй зодтолцсон юм шиг цаанаа тийм болж байгаа шүү дээ. Оо макси макси угаад нэмэргүй шүү дээ. Цуснууч байлтай л явж байгаа шүү. Чи гай юу гэсэн автобус нэмэргэсэн юм уу гэдэг чинь. Автобус нь зүгээр бай. Сандрын нүүрэн дээр хэрэг юм гардгүй. Миний нүүрэн дээр шүү дээ баг юм гардгүй. Тэгтээ нөө нэг цагаан бат байдаг шүү дээ. Тэр гарахаа шахах амар кафт байдаг. Гэхдээ тэгэл нөө нэг ингээд хөс мөстэйг их явахаар чи нөө нэг хэцүү шүү дээ. Тэгээ хөстэй нүртэг одоо явахгүй сайхан ингээд Ядаж тэр үед нэг нүрэ угаагаал тэгэл нэг тос мос чигшүүлгч мэгшүүлгчэл тухайн цаг үед нэг хэрэглэл ярьж байгаа юм юм кермат яваад тухайн цаг үед нь дараа нэг нөгөө нэг юм угаа тос мосоо түрхээд нэг цэвэрлээ юу ачигт бас яг нэг хууны нэг үйтэй албатай штэ тэр одоо юу вэ арьсны онцлогоос гадна уу юу байхгүй хууны бадал байхгүй бадал юу миний нэг нүрэн дээр бас гарч ирсэн юм хэл Сүн тулах хэрэгтэй тийм үү? Тий.
Миний бүр амар нүртэй зурмур байдаг ш. Би дараа нь тэгж байгаа та нарт яаж нүрийнхээ асуудал шийдсэн тухайгаа ярина. Би батахгүй хөө. Аас тай бардам хэлсэн үү? Өөрийгөө Санжа Бэгийн хоёроос дээгүр гэсэн ямар нэг шалтгаан. Би дөрөв улсын хэлээр ярьж чаддаг. Англи хэлээр. Ямар ямар дөрөв улсын хэлээ? Орос, Япон, Англи, Монгол. Орон гэж нүгэл. Тэгээ Монголоор зүгээр ярьцгаа зүгээр юмсан шүү. Тэгээ битэн хуруу байдаг. Хойсон бол нэг байхгүй. Өөрийгөө ганг бэгийн хоёроос дээгүр гэсэн ямар нэгэн шалтгаан хэлнэ үү? Би ч нөгөө оксигийн бүтээгдэхүүн хэрэгсээр гайнараас гоё ярьстаа байхгүй. Бийн хоёроос жоохон өндөр юм уу та? Бид бүтээж байгааг нь дэмжээл яг гоё дунд нь бол амар гоё ах уу. Би бол өөрийгөө л нас явцсан бодолтой хүн гэж юу өсөө бодохыг бодож үзтгүү. Би бол залуу байв. Чич талуу, чич талуу. Манайха. Чи гоё ярьстай байна. Чи дүүр дээр ярьж байна. Би болохоор ингээд өдөр болго өөрийгөө өгшөжлөө нас явчлаа гэнгээ бодоол. Тэгэл нүдэнд окси харагдал. Йоо. Чи ёо. Тэгэл оксигоороо угаагаад талын дараа. Хойл нэрхлээ. Энд болоогүй байна. Тэгэл өдөр оксигоосны төлөө болчих. Айгу ярьстай шүү дээ. Чүчиг оксигоос л авч байна да. Тэ шууд дуудаач шүү дээ. Кератаминтэй адилхан юм уу да? Ээ дуудах хэрэгтэй байна. Би бол зүгээр ингэж бодож байна. Амар олон юм дээр try хийж үзс. Тэгээд аль нэг нь барьж авах юм бол амар олон юм дээр try хийж үзлээ гэдэг нэг алдах юм байхгүй. Тэгээд олон юм хийж үзэх юм төлөө гол нь тууштай байх хэрэгтэй байна. Йоо тэгэл өөрийгөө битгий болоорой. 30-аас бол амар залуу нас шүү. Дарын тал. Амар залуу. Би угаасаа өөрөө амар тийм залуу хүмүүсээр хүрээлүүлсэн. Тэгээд залуу хүмүүстэй ажилддаг, залуу хүмүүст хаашаа дүгдэг юм ажил хийдэг учраас тэгэл уус ингээд яг дунд нь буцаад ирэв үү? Мэдгүй. Залуу нас таашаал өгдөг ажил хийх юм. За юу ажил хийх вэ? Нэг хоног нэг юу чаленж сорилт өөртөө тавьж чадсан. Дуртай юм хийж байгаа. Чадахгүй юм байгаа те. Хийхин төлөө ингээд явж байгаа. Тэр мэдрэмж л надгүй байдаг. Хин нэгэн одоо юу гэдэг юмд баригдчихаагүй. Ямар нэг юмд базагдчихаагүй. Дуртай зүйлийн хам төлөө нойрыг хомслаач юм уу, мөнгөө зарах юм уу гэдэг. Тэгээ явж байгаа тэр мэдрэмж л байдаг байх та. За. 30 наснууд нэг нууцлаг гэсэн зэмар санагдав. Яг үнийг л хөө. За. Би айгу гоё мэсүүлчихсэн. Айгу гоё ирсэн бах хэсүүлчихсэн. Амар гоё сэтэрч юм уу? Тэг чи яг формалцгийн санагдлаа. Илүү гоё асуултуудтай байд, илүү гоё ярилцсан бол амар гоё юм гэрчих байсан бах я 30 настай 30 хүрч байгаа хүмүүсийн өнцгөөс бол надад жоох мас яг уудгартай санагдлаа тий нэг юм ингээд өө ин чинь нэг юм юмиг ингээд үзэх амар гоё ингээд үзмэрч юм ингээд амар чинь ерөөсөн нэг тийм кайф авсан юм бол амар бага байла тэгээд нэг юм мэдгүй за баяраа тай окей 30 надаа хань